боломжтой, потенциалтай. Ийм баг байгаа. Ингээд 2 оны тоглолт эхэлж байна. Эхний довтлогооныг Монголын суваас хийхээр боллоо. За, төгөлдрийн гарт бөмбөг байна. Наранбаатар дээр гарч ирсэн. Сүхбат баруун талд саад холын зай шидэлтийг гүйцэтгсэн. Тоглолтын нээлтийн оноо. Борцоргийн Сүхбат. Аргаа олсон. Инх амгалан 3 ононы шидэлтэнд амжилт болсон. За, амжилттай болж байгаа юм байна. Маш дээшээ ойгоод төгөлдөр. За, Галавей шатаж өгсөн. Жонатан Галавейн тоглох амжилттай. За, төгөлдөр гэж ганган тоглолтыг үзүүлж байгаа. Жордан Долбор зовчин дээрээс холын зай шидэлтэнд амжилттай. 3 оноо дээдлэгт байсан, унахт нь байсан. За, энд шууд довтлох боломж олдсонгүй. Гэтэ Галавей тэр довтлоод байна. Монголиастай хамт байсан. Сур очир 2 оноо төгөлдрийн дамжуулалтаар авлаа. Багийн хугацаанд тоглохгүй гэсэн мэдээлэл ирлээ. Төгөлдрийн холын зай шидэлт амжилттай болсон. Төгөлдөр рүү будах талбараа ямар гоё ялах юм бэ? За, гурван чамаалагчийн голоос гараад ирсэндээ өөрөө будах талбараа яваад орсон. Сүхбаатын довтлогын амжилттай. Самраас бөмбөг авсан. Урагшаа гаргаад өгсөн. Сур очир. За, ер нь биеэрч нэг дутахгүй дээ. Довтлогоо амжилттай болгож чадсан. За, баруунда талхаад явсан. Яа яа яа. Урагшаа гаргаад өгсөн. Галавей довтлогоо оновчтой болсон. Асуудал болоод байгаа маа. Дамжуултыг гоё өгсөн дөө. Заслаа ирсэн Сүхбат бөмбөгтэйг үнэхээр удцсан. Бөмбөг таслагдсан. Дэвин Уорны Евро степ. Гоё боллоо, довтлогын амжилттай энэ үед. За, насан жаргал дээр ирсэн. Насан жаргал суув суув шидсэн. Шидэлт амжилттай. 3 оноо багтай. Хэмжээнд жилүүд тоглосон. За, тэгээ авраг авцсан. Авраг авсан. Авраг авах авахтаа бас хугацаанд тоглосон. Оноо авалт дээр бас өндөр хөлтэй байдаг та. Сүхбат. За, ээж дуунаа Авах хэрэгтэй дээ. Яа, гоё аргалах юм аа. Шидэлтэн оновчтой. Нэгдүгээр үеийг Дэмэн Уоррен хааж байна үзэгчтэй. Тооны харьцаа 28-20. Шилгэнс ган эрдэнэ байгаа. 3 онооны шидэлтэн амжилттай болсон. Бат-Зөргийн Сүхбат. Урт дамжуулт Толберт. За, их хэцүү байлаа. Самбардаад явуулсан. Дундын зай шидэлт амжилттай. Толберт Уоррен догсон. Уоррен дайраад ороод ирсэн асуудал алгаа. Бус тоглогч нэг удаашрч эсрэг дамжуултыг өгсөндөө цаашаа задлаад өгсөн. 3 онооны шидэлтэн амжилттай болсон. Насан жаргал урд олуул байгаа шүү дээ. Уоррен 3 онооны шидэлтэн амжилттай болсон. Дэвин Уоррен. За, эрдэнэт өнөдрөөс чимээгүй шүү. Зур очир 3 онооны шидэлтэн амжилттай болсон. За, насан жаргал бөмбөгөө алдсан. Дэвин Уоррен урдан довтолгоонд орж ирсэн. Ямар хүчтэй төгсгөл вэ? Сүхбат. За, маш зоригүй шидсэн. За, Сүхбат өнөөдөр дөрөв дэх удаага олон зай шидсэн. Цагт 2-9 3-ла гарч ирсэн. Зур очир өөрөө дайрсан. Яа, өстө цөм дайрлаа да. Үнэхээр тэгээд Орсон өндөр тоглогч эсрэг задлаад өгсөн. 3 онооны шидэлтэн амжилттай болсон. Эрдэнэ цогт 3 оноо. Тэгээд Монголиосог довтлогоо эхэлсэн. Шатаж өгсөн Наранбаатарын довтлогоо амжилттай. Шүүд нэг явахгүй шүү те. Дундын довтлогоо нь амжилттай болсон. Тийм Уоррен. За, Наранбаатарын хамгаалт их тэмцэлтэй болж байгаа. Сугар очир завчин дээрээс 3 оноо шилдэг амжилттай болгожээ. Оночгүй хоёр тоглолт үүссэн. Сүхбат 3 онооны шидэлтэн амжилттай болсон. Бат-Зөргийн Сүхбат. Тэ. За, өнгөрсөн тоглолтод бас эхний хагаст 21 оноо төрсэн санагч шүү. Нөгөө талаас инх амгалан. За, Ганбаатар төгсөн. Ганбаатар эвгүй байлаас дамжуулж чадсан. 3 онооны шидэлтэн амжилттай болсон. Инх амгалан гоё байна. За, шууд хурдан тоглох боломж олдоогүй. 3 онооны шидэлтэн амжилттай болсон. Дөрж ярилт. Багта 3 оноогоор тус. Дэвин Уоррен өндөр хамгаалт хийж байгаа. Авир мэд сугар учрын эсрэг холын зай шидэлтийг гүйцэтгсэн. Авирагийн 3 оноо. Зэнтэг суулсан голоо гоё өгсөндөө шахаад довтлогоо оновчтой болсон. Яалтчгүй. Нуруу За. надад. Шууд уршаа гаргаад өгсөн. Суур очир довтлогоо нь гол тэнэсэн. Энэ төлөв тэмцэл. Уршаа гаргаад өгсөн Дэм Уоррен. Орон чадлаа. Баян. Өндөр хамгаалт хийж байгаа. Төгөлдөр ямар гоё тоглолт вэ? Жонатан Галавей. Хүчтэй тоглохоо байлаа. Доор өгсөн хүлээстэй тоглолтыг үзүүлсэн довтлогоо оновчтой болсон. Суур очир. 2-0 багтай. Цог самраас өмгийг аваад Майцын довтлогоо эхэлсэндээ Дэвин Уоррен Төгсгөл амжилттай. Төгөлдөр. Явах талбараа яваад хүргэсэн тоглох амжилттай. Эхлүүлсэн Жордан Толборчиг тойрол гарцсан да. Завчин дээр их гоё хараатай дамжуултыг өгсөн. Үлзий бат сул шидсэн. Шидэлт амжилттай. Тоглоо 65% гэдэг бол үнэхээр өндөр үзүүлэлт байна. Базаргүр хөөргөд явуулсан тоглох амжилттай. Боломжийн Дэвин Уоррен бөмбөгийг салгасан. Уршаа ордон тоглоход гарч ирсэн Уоррен нийслэхийн цаг. Наан Уоррен байгаа. Эрдэнэ зогт цаанаа дамжуулсан. Сувсуул 3 онооны шийдэлт нь амжилттай болсон. Янэгээрээ төгсөн алтан цагийн Базаргүр 2 оноо авлаа. Зүүн дээрээ доорсон, залаад өгсөн. 3 онооны шийдэлт нь амжилттай болсон. Тэ мүр болж ирэх байх. Донын зэнд тоглоо оночгүй. Базаргүрийн хэсэг хүн. Төгөлдөр. За дамжуулалт Наранбаатар дээр ирсэндээ холын зай шийдэлт нь амжилттай. За үе 3 Эрдэнэ нэг хамгаалагч их гоё яргалсан. Гоё дамжуултыг ч өгсөн. Ганбаатар дүүргийн жил биш гэж үзсэн байна. Давхны төвчлээс өмнө гарсан алдаа. Ган Эрдэнэ ахин нэг удаагийн ашигтай дамжуулалт Ганбаатар. Ган Эрдэнэ эсрэг төгөлдөр хэцүү байдалд орцсон доо. Дундын зай шийдэлт нь харин амжилттай. Шийдлээ. За Галавэр бодогтой талбай хамгаалагч гэж байна. За бүрүүжтэй маш сайн аваалтыг хийсэн голоос нь суглаад тоглоом амжилттай болгосон. Уоррен яг баг нь 20 оноо болж байна тий. Нэмээд орсон тоглоом оновчтой болсон бүрд орж. Эрдэнэ зогт Ганбаатараас аваад Гарден дамжуултыг өгсөн. Гарден 3-аас шидэлт амжилттай. Бисэш Дээр яваад орсон. Давтгон дээр хаалт амжилттай. Сугат. Нэг эсрэг хоёулаа гарч ирээд 2 оноо. Авч Хоёр чадлаа. хамгаалагч ойрхон ирсэн. Гол сугар учирт гой дамжуулалт ирсэн. За Гарден хамгаалт давтгон дээр ус чигт дамирчин шүү. Үлзий бат эргээд довтлогоо аадсан. Галавей хоёр дахь боломжоор нэмсэн. Нэмээд алаас алглаа. Тоглоом оновчгүй болсон. Хамгаалтын самбраа амжилттай авч чадсан. Довтлогоо оновчгүй нэмээд 2 оноо авсан. За ингээд 20 онооны харьцаа 20 онооны зөрүүтэй 98 78 харьцаатай өндөрлөж байна үзэгчтэй.